Бид өмнөх хичээлээр ажлын нэрсийг хэрхэн оруулах, нэмж оруулах, мөн ажлын нэрсийг ийш тийш нь хэрхэн нүүлгэх, шилжүүлэх, итгэхгүй болгох, delete хийх зэрэг ойлголтуудыг үзсэн. За бид энэ хэсгээр ажлын нэрсүүдийг бүлэг болгох тухай ойлголтыг үзнэ. Яаж групплэх тухай үзнэ. За манай тохиолдолд хийх ажлын тоо 24 байна. Том төсөлд ажлын жагсаалтын дугаарлалт хэдэн 100-д хүрч болох юм. Энэ тохиолдолд хамталтыг хялбар болгохын үүднээс ажлын нэрсүүдийг бүлэглэж багцлуул сайн байдаг. За манай тохиолдолд эхний бүлгийг хуучин тавилгуудыг хоослох, буулгах, зайлуулах гэсэн ажлуудыг багтаасан эхний 1-р бүлэг үүсгэж болох юм. 2-р бүлэгт шин тавилга, эдлэл, төхөөрөмжийг тааруулах, сувирлуулах. За 3-р бүлэгт болохоор угсралт зөвшөөрөлтийн цэвэрлэгээний ажил гэж байж болох юм. За ингээд 1-ээс 10 дугаар ажлыг оруулж эхний бүлгийг үүсгэж өгье. Эхний мөрийг идэвхжүүлээд Shift авчиг дарангаа 10 дугаар мөрийг сонгоно. Эхний 10 мөр сонгогдсон байна. За одоо дээд командын панелаас, командын зурвасаас Summary гэсэн командыг ажилуулж байна. Ингээд шинээр Summary task гэсэн мөр бий боллоо. Энэ бүлэгт бидний сонгосон 10 ажлын нэр орсон байна. Дугаарлалт маань 1-ээс 11 болсон байна. За ингээд группийн маань нэр тод шрифтээр бичигдсэн байна. Гүйцэтгэлийн хугацаа нь 10 ажлын гүйцэтгэх хугацааны нийлбэр болж автоматар авагдсан байна. За энэ бүлгийн нэрийг англиар phase 1 буюу монголоор 1-р үе шат гэж нэр өгье. Жижиг тод гурвалжин сум дээр товшиход эхний 10 ажлын нэрсийг нууж байна. За эргээд товшиход дэлгэгдэж байна. Ажлын нэрс маань нуугдсан үед жижиг гурвалжин маань саарл өнгөтэй болсон байна. Дахин дээр нь товшиход дэлгэгдэж байна. За ийм байдлаар эхний бүлгийг үүсгэлээ. 2 дахь бүлгийг үүсгэе. За 2 дахь бүлгийг өөр аргаар үүсгэж байна. 2 дахь бүлгийг үүсгэхдээ 12 гэсэн дугаарлалтаар товшин тухайн мөрийг идэвхжүүлж байна. Маусны баруун тавчийг товшин эндээс Insert task гэсэн командыг ажилуулна. New task буюу шинэ ажлын зорилго гэсэн мөр үүссэн байна. За энд Phase 2 буюу 2-р үе шат гэж нэр өгье. За бид нар энэ 2-р үе шат гэсэн бүлэг рүү 13-аас 18 дахь ажлын нэрсийг сонгоод оруулж өгөх ёстой. За ингээд сонголт хийсний дараа командын зурвасны Schedule гэсэн хэсгээс баруун тийш заасан ногоон өнгөт сум бүхий айкон дээр товшин ингээд 2-р бүлэг үүсэж байна. Gantt-ийн диаграмыг харахад хугацааны үргэлжлэлийг өнгөгүй дөрвөлжин дүрсээр харуулсан байна. 2 дахь бүлгийн гурвалжин сум дээр товшин ажлын жагсаалтыг хураангуулах эсвэл дэлгэх боломжтой. За дэлгэе. Шинэ угаалтуур угсарч бүхлэх гэсэн мөрийг идэвхжүүлээд маусны баруун тавчийг товшоод Insert task командыг ажилуулна. Одоо бид энэ 2 дугаар бүлэг дотроо дэд бүлэг хэрхэн үүсгэхийг үзье. Шинээр үүсэн ажлын нэрийг White Goods буюу шин тавилгууд гэсэн нэр өгч байна. За ингээд шин цахилгаан зуух угсарч тавих гэсэн мөрийг энэ шин тавилгууд гэсэн мөрний доор нүүлгэж тавья. Мөн шинэ хөргөгч, шинэ хөлдөөгч байрлуулах, шинэ угаагч, хатаагч сурлуулах бүх цахилгаан хэрэгслийг шалгах гэсэн мөрүүдийг саяын шилжүүлсэн мөрний доор авчиж байрлуулна. За шинэ тавилгууд гэсэн ажлын нэрийг бүлгийн нэр болгоё. Ингийн тулд энэ дөрвөлжнүүдээ сонгоод дэд командын зурвасны Schedule гэсэн хэсгээс зүүн тийш харсан ногоон сумны айкон дээр товшноо. Ингээд шинэ тавилгууд гэсэн бүлэг үүсэж байна. За энэ шинэ тавилга гэсэн бүлэг дэх ажлын нэрсийг бүгдийг идэвхжүүлээд дэд командын зурвасаас баруун тийш харсан ногоон сум бүхий айкон дээр
нэг тавшихад 2 дугаар үе шат гэсэн бүлгийн дотор дэд бүлэг болгон үүсэж байна. Шин тавилга гэсэн дэд бүлгээс бүх цахилгаан хэрэгслийг шалгах гэсэн ажлын нэрийг 2 дугаар үе шат руу оруулъя. Зүүн тийш харсан ногоон сумбахын айкон дээр нэг тавшаад 2 дугаар үе шат гэсэн бүлэг рүү оруулж өгч байна. За ийм байдлаар ажлуудыг бүлгэлж бүлэг үүсгэх, дэд бүлэг үүсгэх боломжийн тухай энэ хэсгээр үзлээ.